малын генетик нөөцийн тухай хуулийн эцэлцүүлэг хийгдэж байна. Энэ хууль батлагдсан гарснаар бас мал аж ахуйн одоо энэ хөгжилд бол томоохон хувь нэмэр орулсан ийм хууль болно. За энэ хуулийг одоо гол ойлголтоо бас хэрхэн тодорхойлохоос бас шалтгааллах байх гэж бодож байгаа юм. Энэ малын генетик нөөцийн тухай хууль бол мал гэдгээ яг яаж тодорхойлох вэ гэдгээс бас их хамааралтай болно. Одоогийн энэ томьёолдор болохоор за мал гэж уламжлагдсан малж ирсэн таван ушуу малыг хэлнэ гэж байна. За монголчууд бол ойлгодог л да. Таван ушуу мал гэхээр бол дор үнэ ойлгоод байна. Гэтэ энийг шууд тодорхойлоод биш болдго юм ба. Таван ушуу мал гэдэг ойлгомжтой байгаад очих тэгвэл хонь яма өхөрс тэмээ адуу гэдэг ч юм ингээд нэрлэж өчч болдго юм гэсэн нэг агуулга. За хоёр дахь нь уламжлагдж ирсэн таван ушуу мал гэдээ явахаар энэ маань бол одоо бидний одоо нүдлийн ажих одоо бэлчээжлүүлж үржүүлж ирсэн энэ одоо мал аж ахуй хэлж байна гэж ойлгож байна. Гэтэл нөгөө сүүлийн үед одоо орж ирж байгаа нөгөө хашаан ташаад тижээж байгаа сайн үйлдвэрийн одоо олон мал бусад юмнууд чинь одоо үүндээ хамаарах уугүй юу? Тэгэхээр уламжлагдсан одоо ирсэн гэдэг дотор сүүлийн үед орж ирж байгаа одоо ашигс өмнөхтэй одоо араа бадуу гэдэг юм уу? За их өндөр шимтэй одоо хүр одоо үнэ гэдэг юм уу? Энэ зүйлүүд маань орох уугүй юу гэдэг ийм зүйлүүд байгаа ма. Ингэхээр энэ томьёолын бас арай жаахан явц суулчихо. Энийг бас нэг жаахан дэлгэрүүлж томьёож болох уу гэсэн ийм зүйл байгаа даа. Тэгэхээр бэлчээрийнхаа мэл аж ах мал аж ах уу гэдэг энэ агуулгаараа бид нар яаж тодорхойлох уу? За түүнчлэн мал гэдэг тодорхойлолтоо бас жаахан өргөжүүлээд томьёолж болох уу гэдгийг бас асуумаар байна. За Тэмүүлэн гэршний микрофоныг өгье. За баярлалаа. Тэгээ бид нар бас ер нь одоо Улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр манай бас бидэгтгшүү манай бол энэ саналыг бол гаргаж ирсэн. За энэ дээр томьёолж орж ирсэн сая бас манай одоо хурал дараалагчийн манай үнс нар мал гэж уламжлагдсан маллаж ирсэн таван шүү малыг хэлнэ гэдэг томьёолыг бол бас өөрөө хэлсэн. За дээрээс нэмээд яг энэ дээрээс нэмж бас хоёр дахь одоо саналын томьёолыг бас бидэгтгшүү оруулж ирсэн. Энэ бол тижээр амтэн гэж ашиг шимийг ашиглах болон бусад хэрэгцээнд зориулан гишүүлэн үржүүлж байгаа амтныг хэлнэ гэдэг. Ингээд бол оруулаад ирсэн байгаа даа. За саяын Мөнхбаатар гишүүний саналыг бол ойлгож байна. Одоо ерөнхийдөө бас энийг цэвэр мал гэждэг тодорхойлолт маань бас ерэн зүгээр өнгөрсөн энэ хугацаанд ч гэсэн бас нилээн одоо маргаантай явж ирсэн асуудал байгаа. За өмнөх одоо юу гэдгийг 2001 онд батлагдсан энэ хуулийн дээр маань бол ямар нэг тодорхойлолтгүйгээр тухайн одоо мал болоод тижээр амтныг за тэгээд цаашид мал гих гэдэг ийм оо бичвэр талаас бол орж ирсэн байсан тодорхойлт биш. Тэгэхээр зөвхөн энэ хуулийн зорилт нь бол тухайн энэ хоёр мал дээр мал болоод тижээр амтн дээр хуулийнгийн цаашид мал гэж бичвэр нэрлэл талаас нь тодорхойлоод нэрлээд тодорхойлох биш. Тэг энэ хоёрын оо тухайн тэр удмын сан болоод эрүүл мэндийн оо хамгаалалт тоолбогцсон харилцааг бол зохицуулна гэж орж ирж байсан. За зарим нэг бас одоо хуулийн дээр бол мал гэдэг энэ тодорхойлт бол бас арай өөрө тодорхойлох асуудлууд бол бас байгаа. За миний санахаар зөрчлийн тухай хуулийн дээр байсан билүү тэгээд бас Мөнхбаатар гишүүд санал гаргасан уугүй би бас андуурч хийж магадгүй. Манай зарим нэг гишүүд гаргасан байсан. Мал гэдэг таван гошуу мал дээр нэмэх цаа буг гэдэг байдлаар томьёолтой бол байсаа. Тэгэхээр бид нар ер нь энэ дээр яг таны хэлж байгаа асуудлууд бол одоогийн яг тодорхойлж орж ирснээр за мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн дээр сая батлагдаад гарцнаар бол угаасаа бэлэгдэх гишүүний саналын томьёолтыг адилханаар явьж байгаа. Мал гэдэг нь бол таван гошуугаараа. За бусад одоо юу гэдгийг шинээр орж ирсэн одоо гишүүлэн тижээж байгаа за ашиг шимийг нь хүртэж гэх юм эдгэр нь бол тижээвэр амтан дээр ороод ингээд бол явьж байгаа асуудал байгаа. За сөхөт гишүүний микрофон